Ширнэн бандын атша нормын алтан хуйг бүрэн очрын ануужин Төмөр Баатарын аюур сайхан хавд исламын бадилхан Инх тайвны Батамголон Сүхбаатарын Батболд Бадманын бүгийн Бат Эрдэнэ Даш Тэмбэрлийн Бат Эрдэнэ Даш Дондгийн Ганбат Тогимдын Доржиханд Борхуугийн Дэлгэр сайхан Нандын Наранбаатар Лувсан Намсрын аюу Эрдэнэ Цэдвийн Сэрэглэн Дамтны Загтбаатар Бямсрынгийн Инх Амголон Нямагийн Инх Болд Төмөр Тогоогийн Инх Төвшин